За сайн байцгаана уу? За өнөөдөр бид чөлөөлтийн суур үндэсгчлийнхаа сүүлч хичээл буюу дөрөвдүгээр хичээлийг үзэх гэж байна. За энэ хичээлийг үзэхээс өмнө та эхний гурван хичээлээр маш чухал, маш нягт, маш их дасгал ажилтай ийм чухал зүйлийг хийсэн. Тэгэхээр та энэ хичээлийг дахин дахин үзэхдээ зүгээр нэг үзэх биш, үзэх цаасан дээр дэвтэр дээр буулгаж авч бичээрэй. Тэгээд та өөр өөртөө ажиллах дасгал ажиллаа хийхэд тань тэр дэвтэр тань маш их тус болно. Тийм учраас зүгээр нэг сонсогч биш, зүгээр нэг үгийг одоо зүгээр нэг сонсоод өнгөрөх биш, харин хэрэгжүүлээрэй гэж хүсэж байна. За энэ дөрөвдүгээр хичээлээр бид чөлөөлтөд хэрхэн хадгалах вэ гэсэн ийм сэдвэр үзнэ. За эзэн таныг цэвэрлэжлээ. Та цэвэрхэн болчлоо, гоё болчлоо. За ингээд энэ цэвэрхэн болсон чинь ингээд шууд хайж болохгүй. Бид Библиэл дээр уншдаг шүү дээ. Нөгөө чөтгөрөөс чөлөөлөгдсөн хүн цэвэрхэн болж байгааг нөгөө чөтгөр нь одоо цонхоор нь айлыг одоо ингээд цонхоор нь гаднаас нь харж байгаатай айлхан тэрхүүний амьдралыг хараад бусад өөр одоо долоон чөтгөрийг өөртөө дагуулж ирээд тэр хүн рүү эргэж ордог. Тэгээд тэр хүн бол өмнөхөөсөө илүү долоон дор байдалд ордгоо гэж хэлсэн. Тэгэхээр тэр хүний алдаа юу гэсэн бэ гэхээр тэр хүн цэвэрхэн бол чөлөөлөгдсөн дараа тэр хоосон болсон, цэвэрхэн болсон тэр орон зайд, тэр гэр бүлд тийм ээ тэр өөрийнхөө зүрсгэл дотор Есүсийг амьдралынхаа эзэн болгож оруулаагүй. Хэрв тэр гэр бүлд тэр одоо гэр дотор таны амьдрал дотор Есүс эзэн хэмээн суусан бол чөтгөр хичнээн цонхоор нь харсан ч гэсэн хизээж орж иж чадахгүй. Тийм байдалд хүрнэ гэдэг зүйлийг тэр зүйлээс бол сурч бол. Тэгэхээр би та бүхэнд чөлөөлтөд хэрхэн хадгалах вэ гэдэг энэ таван үндсэн амьдралын практик зааврыг өгье. За эхний заавар бол Христийн дагалдагчийн амьдралаар амьдраснаар бид чөлөөлтөд хадгалдаг. Христийн дагалдагчийн амьдрал. За Есүс өөрөө дагалдагчдыг хизээч нэг нэгээр нь илгээж байгаагүй, дандаа хоёр хоёроор нь хосоор нэлгэж байсан. За Матай 10 дугаар бүлгийн 1-с 10 дугаар ишлэл дээр Есүс 12 дагалдагчаа дуудаад тэдэнд бузар сүнснүүдийг захирах эрх мэдлийг өгч сүнснүүдийг зайлуулах бүх төрлийн өвчин эмгэгийг эдгээхийн тулд тэднийг хоёр хоёроор нь илгээдэг. За Монгол Библиэлд болохоор зөвхөн хүмүүсийн нэрийн бичээл тасал тавиал, хүмүүсийн нэрийн бичээл тасал тавьсан байдаг. Харин еврей Библиэлдэр биш, грек Библиэлдэр, шин грэмэн еврей грек дээр бичигдсэн грек Библиэлдэр кай гэсэн буюу одоо англиар бол энд гэсэн ийм одол юу бол залгсан байдаг. Жишээлбэл би англиас уншилт Матай 10 дугаар бүлгийн 2-4. Тэгээ англи хэлийг сайн мэддэг хүмүүс намайг шоолж магадгүй. Гэхдээ яг ерөнхий санааг би гаргая. За энэ NIV буюу New International Version гэдэг энэ Библиэс би уншиж байгаа. These are the names of the 12 apostles. First, Simon, who is called Peter, and his brother Andrew. Тэгээд таслал. James, son of Zebedee, and his brother John. Таслал. Philip and Bartholomew. Таслал. Thomas and Matthew, the tax collector. Таслал. James, son of Alphaeus, and Thaddeus. Таслал. Simon, the zealot, and Judas Iscariot, who betrayed him. Цик. Тэгэхээр Есүс 12 дагалдагчаа 6 бүлэг болгосон, 6 групп болгосон. Тэгтээ дандаа 2-2-оор нь тэднийг үлгээсэн ба. Тэгэхээр Есүсийн дагалдагч нар одоо 2-2-оор илгээгдэх үед Есүс болов хэлсэн. Та нарын одоо дундаас 2 буюу 3 хүн миний нэрээр санаа нэгдэн залбирх үед би тэдний дунд байх болох гэж. Өөрөөр хэлбэл Есүсийн дагалдагчдын үндсэн нэгж болов 2 хүн байна. Тэгэхээр 2 хүн бие биендээ хариуцлагатай амьдарч явах үед тэр 2 хүн бие биенийхээ өмнө нүглээр хүлэншүүлж, бие биенийхээ төлөө залбирч, бие биенийгээ босгон байгуулах, бие биенийгээ ятгах, бие биенийгээ буруу замаас нь хамгаалах ийм одоо боломжтой ийм нөхцөл байдлыг бүрдүүлдэг. Тийм учраас та Есүс итгэцгээд ганцаараа яваад иж болохгүй. Харин танд одоо нөмөр нөлөг болсон, эсвэл та хин нэгэн нөмөр нөлөг болсон ийм одоо 2 хүний одоо нөхөрлөл, 3 хүний нөхөрлөл дунд дагалдагчийн бүлэг дотор та явах ёстой гэсэн. За 2-дугаарх нь бодол санаагаа Христийн бодол санаагаар шинчилж байх ёстой. Бодол санаагаа Христийн бодол санаагаар шинчилж байх ёстой. За бидний бодол санаа чөлөөлөгдсөн дараа, эдгэрсний дараа, цэвэрлэгдсэн дараа зүгээр хайж болохгүй. Ягдгүй бид өдөр болгон хэдэн 100 мянган мэдээллийн хэрэгслээр сайн муу, сайхан муухай 9 шидийн
одоо юм бол үзэж хар сонсч байдаг. Энэ мэдээллийн одоо урсгал донд бид яаж бодол санаагаа цэвэр байлгах вэ гэхээр Бурхны үгийн дагуу бодол санаагаа шинжлэх ёстой. За Ром номын 12 дугаар бүлгийн 2 дээр энэ үеийн явдал бүү нийцэгтэн харин зүрх сэтгэлээ шинжилснээр өөрчлөгдөж Бурхны хүсэл юу болохыг тухайлбал сайн тааламж төгс төвлөрд хүслийг батлагтөн. Тэгэхээр энэ үеийн олон төрлийн мэдээллийн хэрэгсэл, олон үнзийн тренд, олон үеийн сүлжүүний янз бүрийн зүйлийг сонсоод бид сэтгэлээр унмаар тийм ээ одоо эргээд гимнүгэл рүү уруу татагдах янз бүрийн байдал ордог. Харин бид Бурхны үгийн дагуу бодол санаагаа шинжлэх үед бид Бурхны төгс ариун одоо төгс сайн одоо тааламжит хүслийг бол таньж мэдснээр бидний бодол санаа үргэлж өөрчлөгддөг. Тийм учраас бодол санааны одоо ариун байдлаа шинжлэе бид үргэлж хадгалах ёстой гэсэн. За Филиппо номын 2 дугаар бүлгийн 5-8 дээр өөр хорондоо Есүс Христтэй байсан тийм бодолтой байж. Тэгэхээр Есүс Христ одоо бусад хүмүүст ямар хандлагатай байсан тийм бахандлагыг бид үргэлж тээж явах ёстой. Тэгээд 6 дугаар эшлээс нь Есүс хэдийгээр Бурхны мөн чанараар оршин байсан боловч Бурхантай тэгш байх явдлыг өөртөө хадгалах зүйл гэж үздэнгүй. Харин өөрийгөө хоосолж боолын дүрийг авч хүнтэй адил болжээ. Хүн төрхийг олсон тэрээр үхэлдэж төдийгүй загалмаан үхэлдэж хүртэл дуулууртай байснараа өөрийгөө даруй болгоо гэж. Тэгэхээр хизээш бусдаа битий барьц, арцалд тийм ээ энэ өөрийгөө даруусгаж бусдыг өөрөөсөө дээр гэж үзэж. Одоо Есүс байсан хандлагатай адил хандлагатай бай гэсэн. За 1-р Коринтын 2:16 дээр Христийн оюун ухаантай амьдраа гэсэн. Христ ямар оюун ухаантай вэ гэхээр Бурхны үгийн одоо оюун ухаантай байсан. Тэгэхээр хэн Бурхны үгийг хэдий их өндөр дозоор, их дозоор уншиж судалж тийм ээ тэр одоо эзний үгийг 5, 6 бүлгээр, 10 бүлгээр одоо өдөр болгон уншина. Тэр хүний бодол санаа гэх Христийн одоо үгийн усаар угаа гэж ариусгагдж, цэвэрлэгдэж ингэж явдаг. Тийм учраас бид бодол санаагаа сөрөг одоо гутранг үхмэл уйтгарлуулах, гонгилуулах, дарамтлуулах алив одоо янз бүрийн мэдээ, дуу хөгжим яриа одоо дурсамжаар би дүүргэх ёсгүй харин Бурхны үгийн үнээр бид бодол санаагаа дүүргэж амьдрах ёстой. За энэ бол чөлөөлтөд хадгалах хоёр дахь алхам байна. За гурав дахь алхам бол чөлөөлтийн 7 алхмаа та тогтмол одоо өөрийгөө шалгаж энэ 7 алхмаар өөрийгөө нягтлж ингэж цэвэрлэж явах ёстой. Тэгээд Филиппо 1:6 дээр та нарын дотор сайн үйлийг эхлүүлсэн тэрээр үүнийг Христ Есүсийн өдрийг хүртэл төгс төгөлдөр болгоно гэдэгт би бат итгэж байна гэж Паул хэлсний адилаар бидний дотор аль хэдийн эхлүүлсэн чөлөөлтөө эзэн бидний дотор насан туршид хийсээр одоо тийм ээ бидний ариусгасаа цэвэрсээр явна. Өөрөөр хэлбэл бид урд нь тэр гимнүгэлтэй 100% зуурлаж исэн бол дараад нь 80% болно, дараад нь 70% болно, тийм ээ ингээд 50% болно, 20% болно ингээд багасна. Гэхдээ энд чинь нэг үйл явц хэрэгтэй учраас цаг хугацаа хэрэгтэй учраас та байнга л тийм ээ өөрийгөө хянаж би үнэхээр эзний өмнө даруу байна уу? Би үнэхээр худал шүтгээс эргэсэн үү? Би үнэхээр зайд мэхнээс эргэсэн үү? Үнэхээр би хорсод үл хөдлөлтөөс эргэсэн үү? Эсэргүү хандлагаас эргэсэн үү? Бардам хандлагаас эргэсэн үү? Нүглийн тойргийг би тасалсан үү? Хараалыг тасаж өрөөд рүү би эргэсэн үү гэд энэ нөгөө өөрийгөө байнга шалгаж ингэж ариун байдлаа бид тээж явах хэрэгтэй. За чөлөөлтөд хадгалах 4-р алхам бол ариун сүнсээр удирдуулан амьдрах. Ариун сүнс таныг удирдна. Яаж удирдах вэ гэдгийг та ариун сүнс гэдэг одоо видео хичээлийг та үзэх юм бол тэн дээр одоо 4-5 хичээлээр маш тодорхой хэлсэн байна. Йохан 16-гийн 12-14 дээр ингэж хэлсэн. Та нарт хэлэх зүйл надад олон бий ч та нар одоо тэдгэрийг даахгүй. Харин үнний сүнс болох тэр эрэгтэй та нарыг бүх үнэн рүү удирдна. Учир нь тэр өөрийнхөө санаагаар биш харин алив сонссон юм а ярина. Эрэг зүйлийг тэр та нарт мэдүүлнэ. Тэр намайг алдаршуулна. Яагадгүйл тэр минийхийг авч түүнийгээ та нарт мэдүүлнэ гэж. Тэгэхээр Есүсийн бидэнд хэлмээр байгаа, бидэн засмаар байгаа маш олон зүйл байна. Тэдгэр зүйлийг яг хэрэгтэй үед нь Есүс бидэнд ариун сүнсээр дамжуулан хэлэх үед ариун сүнсний сануулсан тэр одоо зүйлийг бид дагаж, гимшиж одоо тэр зоригтойгоор үйлдэх үед ариун сүнс бидний доторхыг үнэхээр шинжлэн өөрчилж 100% эзний одоо тааламжтай хүн болгож хувиргадсан юм аа. Тийм учраас ариун сүнс бидэнд үннийг сануулна. Харин сануулсан үннийг би зоригтойгоор, дуулууртайгаар даруйхнаа дагаж явах ёстой. Энэ бол ариун сүнсээр хөтлөлдөн амьдрах хамгийн үндсэн одоо алхам байна. За хамгийн сүлд нь та
одоо чөлөөлтөд хадгалж явахын тулд 5 дугаарх нь биеийн эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. Бидний бие махбод гэдэг бол маш чухал зүйл. Хэрвээ энэ бие байхгүй бол бидний бүх юм байхгүй гэсэн. Тийм учраас бидний бие мах одоо бид эрүүл байх ёстой. Яагаад гэвэл энэ бие бол Бурхны ариун сүнсний оршиг сүм гэж 1-р Коринтын 6-гийн 19-д хэлсэн. Тэгэхээр бид энэ биеийг амраах ёстой. Энэ биеийг эрүүл саруул байх ёстой. Илүүдэлчэнгүй байх ёстой. Муу зуршилгүй байх ёстой. Сайн хооллож, дасгал хөдөлгөөн хийж энэ биеийг тийм эрүүл чирэг тийм одоо гоо сайхан байх ёстой. Тэгэхээр ингэж нэг эрүүл саруул байж эзний хүслийг дуулууртаа дагах энэ махан биеийн хүслийг биш эзний хүслийг дагахад энэ биеийг дасгалжуулснаар та чөлөөлтөө одоо хадгалж чадна. Тэгэхээр чөлөөлтөө хадгалах 5 зүйл бий гэсэн. Нэгдүгээр нь Есүс Христийн дагалдагчийн амьдралаар амьдрах ёстой. Тэгэхээр хэн нэгэн хүнтэй харилцаатай дагалдагчийн амьдралаар амьдрч ингэж амьдрах ёстой. Хоёрдугаар нь бодол санаагаар Христийн бодол санаагаар шинжлэх ёстой. Гуравдугаар нь чөлөөлтийн 7 алхмаар өөрийгөө байнга одоо хянаж байх ёстой. Дөрөвдүгээр нь ариун сүнсээр удирдуулна. Ариун сүнсний сануулсан зүйлсийг та дуулууртаагаар үйлдэх ёстой. Тавдугаар нь биеийн эрүүл мэндэд анхаарч та бол ариун сүнсний оршиг сүм учраас тэр сүм болсон энэ биеэ томдгэр дээд зэргээр тийм ээ эзэнт одоо тааламжтай ариун амьд өрөөл болгон өргөж амьдрах ёстой маа. За энэ 5 зүйлийг та үйлдэж байх үед үнэхээр та эзний дотор чөлөөлөгдсөн сахилга баттай одоо өрөөгцэн ариун тийм амьдралаар амьдрах юм аа. За ингэж эзэнт та бүдгийг өрөөх болтугай. Тэгээ хамт залбирая. Эзэн Есүсийн нэрээр чөлөөлтийн суур үнсгчээлийг үзэж байгаа, суралцж байгаа хүн болгоны дотор та үнэхээр цэвэрлэгээ хийх болтугай. Хүн болгоны дотор та ариусхлыг хийх болтугай. Хүн болгоны дотор Есүсийн нэрээр, Есүсийн үгээр, Есүсийн ариун сүнсний хүч чадлаа та өөрчлөлт хийх болтугай. Энэ зүйлийг зоригтойгоор даруухнаар эзэн таны өмнө үнэн шударгаар хийж явах үед та хүн болгоныг үнэхээр чөлөөлж эзэн Есүс та өөрхөн нэрийг алдаршуулах болтугай. Есүсийн нэрээр ерөн залбирлаа. Амен. Амен. За ингээд эзэн таныг ивэх болтугай. Баяр тань.